Сайн байна уу? Бидний удаагийн бичлэгээр та бүхэнд Gravity Falls буюу хүндийн хүчний уналт анимашны тухай тун сонирхолтой баримтуудыг цуврал болон хүргэж байгаагаар бэлтгэлээ. Та бүхэн бидэнтэй хамт уураа. Хэрвээ та манай YouTube сувгийн шинэхэн үзэгч бол манай сувг дээрх subscribe болон хонхон дээр дараарай. Инснээр та бидний бичлэгийг цаг алдалгүй хүлээн авч үзэх боломжтой. Энэхүү зурглалыг Walt Disney Studios-ийн зүгээс бүтээж байсан бөгөөд зохиолч, найруулагч Alex Harsh зохиол найруулга дээр нь ажиллажээ. Gravity Falls нь 2012 оны 6 сараас 2016 оны 2 сарын 15-ныг хүртэл 4 жилийн хугацаанд нийт 2 сизнийг гаргаж байсан билээ. Тус анимашны өнг зурвал нь бага насны хүүхдэд зориулагдсан мэт харагдах боловч Орос улсад буруу зуршил, хүчирхийлэл, порнографик сурталчилгаа зэргийг харуулсан гих шалтгаанаар гарахыг нь хориглож байсан байна. Хожим тэдгээр хэсгүүдийг нь хасаж танан үг хэллэгүүдийг нь залруулан 12-оос дээш насныханд үзэх боломжтой болгож байжээ. Walt Disney цуврал бүтээлүүд нь ихэвчлэн бага насныханд зориулсан бүтээлүүд байдаг бол тус шоу насан туршийн хайрыг хүртэл татаад авсан билээ. Мөн энэ төрлийн Walt Disney-ийн цуврал шоунуудаас хамгийн сонирхолтой нь гээддэг. Тус анимашныг үзэж байгаагүй үзэгчдэд анимашны утга агуулгыг танилцуулбал ихрийн ихчлүүлс болох Mabel Pines болон Deeper Pines нар ав гах Grankle Stanley-д зуны амралтаар очин амралтаа өнгөрүүлж буйгаар үйл явдал эхэлдэг. Анимашны гол дүр Mabel Pines нь Deeper-с 5 минутын өмнө төрсөн байдаг бол үнэн дээр анимашны зохиолч Alex Harsh ч мөн адил Ariel Harsh хэмээх ихрийн ихчтэй ажээ. Тэд ч мөн анимашн дээрх дүрүүдтэйгээ адилаар бага байхдаа зуны амралтаараа авах ихчэндээ очдог байжээ. Өөрөөр хэлбэл тус дурсамжаасаа сэтүүлэн Gravity Falls анимашныг бүтээж байжээ. Сүүлийн үед олон алдартай телевизийн шоунууд учир агуулгаараа холбоогүйч BB-нийхээ бүтээлтэй хамтран ажиллаж нөхөрсөг зураглалуудыг бүтээдэг билээ. Тухайлбал Ricky and Morty болон Gravity Falls бүтээлүүд нь ч мөн өөрөөр продакшны бүтээлүүд боловч та бидний харж байгаа тус Ricky Morty-гийн хэсэгт Gravity Falls-ийн эд зүйлсүүдийг харж болно. Сайн анзаарвал аяг, тэмдэглэлийн тэмдэг, үзэгний хамтар гарч ирдэг. Эдгээр нь Gravity Falls анимашны ав гах Grankle Stanley эд зүйлс байв. Учир нь бодит амьдрал дээр Gravity Falls-ийн зохиолч Alex Harsh болон Ricky and Morty-гийн зохиолч Justin Roiland нар нь найзууд юм шүү. Gravity Falls анимашны зохиолч нь 1985 он төрсөн бөгөөд түүний хүүхэд нас нь 90-д онд өнгөрч байжээ. Иймдээч тэрүү гимээр Gravity Falls анимашн дээр 90-д оны зүйлсийг ихэхэн гаргадаг. Үүний нэг жишээ бол тус шар үстэй, ижил царай төрхтэй хамтлаг дуучид байв. Тэгвэл эдгээр дуучдын дуу оруулагчаар 90-д оны Super Hot Lion Spies ажлан дуу оруулжээ. Магадгүй бид бүхэн мэдэхгүй байж болох James Lion Spies нь дуучин, бүжигчин, найруулагч, зохиолч гээд төрөл бүрийн авиас бүрдсэн 90-д оны Super Hot бөгөөд Alex Harsh-ийн ихжих нь шүтээн нь байжээ. Тиймээс Alex Harsh дуучин Lion Spies-ийг дуу оруулагчаар ажиллах хүсэлтийг тавьжээ. Энэ нь Alex Harsh ихжтэй байрсан туйлын том бэлэг байв. Эцэстээ тэд ийхүү сайн найзууд болоод амьдсан гэж шүү. Мөн зохиолч Alex Harsh нь дуу оруулах авиастай нэгэн бөгөөд тус анимашны ав гах Grankle Stanley болон Sus Ramirez, Bill Cipher, Хөгшин Mark Jacket нарын дүрд өөрийн биеэр дуу оруулж байжээ. Gravity Falls анимашнын төрөл бүрийн сэжүр, нууцлаг детал зураглал, учир битүүлэг үйл явдлаар үнэхээр баялаг үлээ. Тухайлбал анимашн цувралын дуун дээр нууц хиллэг бүхий шимнээ өгсүүд гардаг. Тиймээс ч үзэгч фэнүүдийн хувьд өөрийн мэдлгүй бүхий л шимнэх үгсдээр анхаарлаа хандуулахад хүргдэг билээ. Гэхдээ мэдээж ихийг төгсгөл хэсгийн шимнлүүдийг хэр болгон таахад амархан байдаггүй. Юутач эдгээр шимнлүүд нь учир цанглааг олоход туслах сэжүр болж өгдөг. Тухайлбал англи хэлний 26 үсэг, 3 үсэг буцаах, Switch A to Z гих шимнлүүд байдаг. Gravity Falls анимашны хамгийн анхаарал татах дүрүүд нь төрөл бүрийн туслах дүрүүд байдаг. Тэдгээр дүрүүд нь зөвхөн үндсэн ангиуд дээр гараа зогсохгүй, мөн өөр бусад ангиуд дээр ч мөн үзэгчдэд анзаарахгүйгээр нууцлагаар дүрслэгдсэн байдаг. Эдгээрийн нэгэн тод жишээнүүд бол тагнуулын ажилчид болох Agent Power болон Agent Trigger нараа юм. Тэд цувралын нөлөөдгөө олон ангиудад Deeper болон Mabel нарыг мөрдөж байсан бөгөөд кинотеатрт сонингийн арт худалдааны төв дээр гээд нилээдгүй олон ангийн арт харагдана. Тэгэхээр Gravity Falls анимашны багийнхан маш жижиг зүйлсүүд дээр хэрхэн анхаарч бүтээлчээр ханддаг болохыг та бүхэн харж байгаа байх.
Бипперийн дүрд дуу оруулагч Джейсон Морган цуврал дээр дуу оруулж байх үеэр өөр төсөл дээр ажиллахаар болон Бипперийн дүрд дуу оруулах гэрээгээ цуцалснаар Gravity Falls Animation хэсэгтээ завсардаж байв. Хожим дээрээр эргэн дуу оруулагчаар ажиллах хүсэлтэд тавин ирсэн бөгөөд аз уулж түүний ажлын оронтой хоосон байв. Мөн хожим 2016 онд Gravity Falls төсөл зогссон хэдийч эдүүгээ хүртэл тэрээр Disney-ийн студийн бусад хүүхдийн шоунд дээр дуу оруулагчаараа үлдэн ажиллаж байгаа гэж. Бус анимашны хамгийн сонирхолтой дүр бол яа харахгүй Билл Сайфер билээ. Билл Сайфер нь зохиолч Алекс Харшин хамгийн дуртай дүр бөгөөд тэрээр Билл Сайферийн хөшөөг бүтээн тус хөшөөг 2016 оны 7 сарын 20-нд Оросын Холбооны улсын Санкт-Петербург хотод 2016 оны 8 сарын 2-нд Америкийн нэгдсэн улсын Орегон мужийн нэгэн ойн цорхоод тус тус байрлуулан фенүүддээ гинтийн бэлэг байрч байв. Мөн сонирхолтой нь алдарт Harry Potter цуврал дээр яг л Билл Сайферийн хэлбэртэй хүзүүний зүлд гардаг байна. Gravity Falls Animation шоудуудыг сайтар анзаарвал Билл Сайферийн дүрийг далд нууцлаг маягаар дүрсэлсэн хэсгүүд ихэнх нь байдаг. Тухайлбал Бипперийн цонхны хэлбэр болон газар тусах сүүдэр дээр тоглоомын газар гээд цаашлаад олон шоудууд дээрээс Билл Сайферийг олж илрүүлэх боломжтой. Бус анимашны бусад кино анимашнуудаас ялрах зүйл бол Мэйбл болон Бипплерийн харилцаа юм. Учир нь Алекс Харш өөрийнхөө амьдралаас сэтүүлсэн болооч төрөө эгчтүүлсэн амьд харилцааг туйлын сайн дүрсэлсэн мэт санагдана. Тэрээр баг багаасаа л эгчтэйгээ тоглож өснө ийхүү нөлөөсөн байж ч болох юм. Тухайлбал Мэйбл болон Дипер нар хоорондоо туйлын сайн мэдээж хааяхан зүрлдэн санал нийлэхгүй зүйлч гардагч хэлээ. Эцсийн тэд бүхэл зүйл дээр ямар ч хүндхэн нөхцөлд орсон ч байсан бибинийхээ төлөө хандтай зогсож чаддаг. Мөн бүхэл анимашны гол дүрүүд нь хувцаа барагтаа сольдоггүй. Байнгын нэг өмсгөлт өгөө байдаг бол Gravity Falls-ийн хувьд зохиолч Алекс Харш ихчлээсээ санаа авсан нэг зүйл нь цанцны загварууд юм. Мэйбл бараг аг бүр дээр өөрөөр цанцтайгаар гардаг. Түүний цанцны загваруудыг тоолвол бараг 100 гарах болов уу? Мөн Мэйблийн цанцны дизайнуудыг гаргах болгондоо ихчээсээ тусгай санал зөвлөгөөг авдаг юм шүү. Мэйблийн цанцнууд дундаас хамгийн ихээр онцгордог загварууд бол жийдэнтэй цанц, урт биетэй нохоотой цанц, ягаан шар өнгөтэй хүндлэн судалтай цанцнууд ажээ. Ингээд харвал түүний их өрөөгөрөө дүрэн цанцтай гэдэг нь тодорхой байх. Цаашлаад үнийг нь мэддэг Gravity Falls-ийн шүтэн бишрэгчт нь Мэйблийн цанцыгч мөн хүснээрэ зурдаг ажээ. Зохиолч Алекс Харш нь тун сонирхолтой хуйлуудыг Gravity Falls анимашнэр батлан санаачилсан байдаг учраас сонирхолтой үйл явдлууд ч араараасаа өрнөдөг. Үүний нэгийнх нь тод жишээ бол Хоншуул шувуутай гэрлэлтэй батлуулж буй хөгшин ир юм. Цаашлаа түүний хуйлыг зөрцөн дөрүүд хэрхэн шоронд орсныг ч харж болно. Анимашн зурлын гол дүрүүдийн нэг болох Сүзэн Аав хэн болохыг хинч мэддэггүй бөгөөд түүний хувьд Аавыгаа нэгэн Тэрийн Америка хэмээх маск зүүсэн бүх гихээс өөр төсөөлөлтгүй байдаг. Ерөнхийдөө анимашн кинонууд дээр гардаг дүрүүдийн хувьд 100% зохиолчс дүрэн гарсан дүр гэж бараг байдаггүй билээ. Бүхэл дүрүүд их бага хэмжээгээр ямар нэгэн зүйл эсвэл хин нэгнээс санаа авснаар дүрэн гардаг билээ. Тэгвэл үүний нэгэн жишээ бол Сүзэн Аав гэхэд болно. Учир нь Тэри Америка химэх нэртэй бүх бодит амьдрал дээр байдаг бөгөөд тэр нь бидний мэдгээр нохоо зодож Халк Хоган нэжээ. Халк Хоганы жинхэнэ нэрийг Тэри гэдэг бөгөөд тэрээр өмнө нь Америкийн далбааны өнг бүхий маск зүүн барилддаг байв. Бид бичлэгийн өмнө хэсэгт тус анимашныг ёс бус үг хэллэг, зүй бус зүйлсийг ихээхэн гаргадаг гих шалтгаанаар Оросын Холбооны улсад гарахаар хориглох хүртэл шийдвэрийг гаргаж байсан тухай дурдсан билээ. Магдгүй таач мөн тус анимашн цуврал дээр гардаг элдв телевизэн шоунуудыг харвал яагаад хоригдсон үчийг ойлгож болох талтай. Тухайлбал бүдүүлэг хиллэг агуулсан элдв хачин зураглуудаас эхлүүлээд аллаг, томчуудын зодон байтугай, хүүхдүүдийг зодолдуулдаг шоу гээд амьдрал дээр харах боломжгүй этгээд шоунуудыг тус анимашн дээрээс харж болно. Gravity Falls анимашны мөн анхаарал татсан хэсэг бол киноны эхлэлд гардаг этгээд фото зурагнууд. Ялангуяа хурц эртэй шүдтэй жаахан хүүхдийн хар цагаан зураг билээ. Тус зургийн хувь зүгээр л тус анимашн зориулан зурсан зураг биш бөгөөд 1992 онд 7 оног тутмын дэлхийн мэдээ химээх Америкийн нэгэн сонин дээр нийтлэгдсэн Batboy нийтлэлийн зураг байв. Мэдээж тус Batboy нь хуурамч гэдэг нь тухайн үедээ ил болсон бөгөөд тус сонингийн газрын хувьд 2007 онд хаагдж байжээ. Юутач тус сонингийн нийтлэл нь хуурамч байсан ч гэлээ Gravity Falls цувралд нэлээдгүй түлхэц оруулсан сэдв байв.
Gravity Falls анимашны хэсгүүд дээр 618 хэмээх тоог нэлээдгүй олон удаа харж болдог. Тус тооны хувьд зохиолч Алекс Харш болон түүний эгч Ариэл Харш нарын төрсөн өдөр ажээ. Мөн энэ тэндгүй харагдах бас нэгэн зүйл бол H үсэг. Мэдээж энэ нь түүний овг болох Харш гэсэн үгний эхний үсэг байв. Бидний бэлдсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Бидний бэлдсэн энэ удаагийн бичлэг танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд бичлэг таалагдсан бол лайк болон комент үлдээгээрэй. Ингэсээр бидэнд зориулсан энэ төрлийн бичлэгийг илүү төлхөө хүргэсээр байх болно. Хэрвээ та бидэнтэй холбогдсон ямар бичлэг үзвэр байгаа талаар бусад санал хүсэлтэй доор хаягаар илгээх боломжтой. Анхаарал тавьсанд баярлалаа.